Бороо нэг юм байна. Энэ 7 хоног бүр аймар их бороотой байна. Өчигдөр бүр аймар усан бороо. Өнөөдөр миний хамгийн аймар их хичээлтэй өдөр. Тэгээд юунд баяр хичээлдээ явж. За, баярлалаа. 보면 Одоо би орой 5-аас хичээлтэй байхгүй юу? Тэгээ одоо дөнгөж 2:50 болж байна. Тэгээд хүлээж юм үзнэ гээ энэ бургер йогурт ууж. 그래가지고 요즘에는 내 전공이라는 게 많이 없어요. 이것도 저것도 이것도 막 섞. Хичээл тарсан. Яа, би бараг оюутан болсноос хойш бүр ийм орой хүртэл анх удаа ийм энэ семестр анх удаа миний хичээл сонголт тэгж таарад анх удаа орой хүртэл ингэж сууж байна. Гэхдээ одоо өвөл болчихоор бүр л эрт харах болох та. Тэгээ өнөөдөр манай багш аягүй дажгүй байлаа. Ер нь манай багш нар одоогийн байдлаар харахад аягүй дажгүй байгаа. Би тэгэхдээ аймар илтгэл тавих аймар дургүй байхгүй хүмүүсийн урд гарах үнэхээр дургүй. Тэгээд илтгэл тавиулдаг багш нарт дургүй л дээ. Гэхдээ саяны багш маань илтгэл тавиулна гэсэн ч гэсэн ингээ номноос ном уншаад ном дээр байгаа компани талаар илтгэл тавих болохоор бас гайгүй юм мó гэж бодлоо. Гадаа аймар хүйтэн байгаад байгаа. Яаж нөгөө нэг ангид аймар aircon той суугаа аймар хүйтэн байгаад байсан. Машин би энэ замаар ийм олон машинууд гарч байхыг анх удаа харж байна. Би дандаа ер нь хойшоо хойдлын хаалгаар гардаг байхгүй юу. Тэгэхэд 1 2 1 2 л байдаг. Яг нөгөө нэг багш нарын тарах цаг болоод аймар их машинаар яаж. Миний уг ногоон гэрэл асаалтай л нааж бихгүй гээд амжихгүй л хальта. Байна. Би сая амарч амарч сургууль явах гэж байна. Сая энэ ургацын баяр болоод тэгээд бас 5 хоног амарсан, сайн сайн нийлээд тэгээд өнөөдрөөс хүмүүсийн ажил сургууль эхэлж байгаа. Би сургуульд байна. Тийм байна. 이번 역은 노원, 노원역입니다. 네? 텍스트만 딱 보죠? 그러면은 얘는 아, 텍스트 파일은 이런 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 프로그램으로 열 거야 하고 얘기를 해주는 거예요. 그래서 제가 만약 메모장으로 열으라 Манай эхний цагийн хичээл завсралчихлаа. Тэгээ одоо орой 6-аас хичээлтэй. Тийм болохоор бараг 3 цаг бүтэн би хүлээнэ. Тэгээд тэр хоорондоо би юм үзэнгээ. Миний цүнх би сургууль руу явахдаа цүнхэндээ юу хийж авч явдгаа харуулъя гэж бодлоо. Тэгээд ийм цүнх үүрдэг. Ихэвчлэн цүнхтэй л юм явдаг. Тэгээд миний цүнхэнд хамгийн байнга авч явдаг бол угаасаа MacBook. MacBook л энэ хичээлд аймар хэцүү сурахад гэснээс. Ер нь бол Солонгост дэвтэр дээр тэмдэглэнэ гэж юм бараг л байдаггүй. Дэвтэр шалгана гэж зүйл байдаггүй гэх юм уу? Бид нар өөрсдөө бол тэмдэглэж болно. Гэхдээ шалгахгүй тэрийг. Тэгээд book bag. Тэгээд ийм хатас, цаахан хатасууд ийм нэг ямар нэгэн материал гарч ирэх юм бол оруулахын тулд ингэж энэ ийм дэвтэр. Зүгээр л цэвэрхэн дэвтэр. Тэгээд өнөөдөр нэг 3 цаг суух болохоор би юм тэмдэглэлийн дэвтэр дээр юм хийнэ гэж би 7 сард Монголоо явж явснаас хойш өрдөөсөө сарын төлөв би ер нь бол буужаа хийдэг байхгүй юу. Тэрийг өрдөөсөө хийхгүй ус нэвтрүүлдэг явчихсан байхгүй юу. Тэгээд тэмдэглэлийн дэвтэр өнөөдөр юм хийх гэж авчирсан. Тэгээд би энэ зүйлс авчирсан. Тэгээд пенал. Миний усны сав. Тэгээ миний цэнэглэгчнүүд тэнэг дуусчвал юм байна. Тэгээ энэ хөөрхөн жижигхэн кошелек. Энэ дотор юу байдаг вэ гэхээр ийм юм байдаг. Жижиг сажиг эм, тэгээ найруулж уудаг халуун халуун юм. Тэгээд энэ юуны хурууны наал тэгээд жижиг сажиг юмнуудаа хооронд нь нийлүүлээд ингээд нэг юунд хийчихдэг. Тэгээд заримдаа нь болохоор байж тээ. Ар талын юм болохоор миний түрийвч явж байна. Түрийвч явж байна. Тэгээ бохь байна. Тэгээ энэ шоколад байна. Би шоколаданд аймар дуртай те. Ер нь бол аягүй их шоколад иддэг. Тэгээ амны гаа байна. Хоолойны гаа. Гарын тос. Тэгээ power bank. Тэгээд уруул өглөвч энд нэг юм чихэр байна. Миний зөвхөн нэг иймэрхүү юм байдаг. За би юм үзлээ. Дараагийн хичээл рүү ортлоо. Өндөг, чансан өндөг гэрээс авчирсан байсан. Тэгээд печеньтэй хамт идэнгээ. Тэгэнгүүт.